Сайн байна уу үзэгчдээ. Болзоо нэвтрүүлэг эхэлж байна. За өнөөдрийн цаг товлон болцох газар бол Цинд гүний гудамж байгаа. За харин болзоонд ирэх зочин маань төгөл төр хуурч санг дөржийн сайн цэцэг байгаа. Та бидний хийх болзоо нэвтрүүлэгт анхаарал хандуулна уу. За сайн байна уу та? Сайн байна. Болсон нарсан баярлалаа. Зүгээр. Аха. Би энэ нэвтрүүлгийг хийж эхлээд хамгийн анх надтай болцож байгаа эмэгтэй зочин бол та болж байна. Өө тийм үү? Анхных нь юм уу тий? Дандаа эрэгтэй хүмүүс уулзсан. Дандаа эрэгтэй хүмүүстэй уулзсан. Би энэ анхны эмэгтэй зочноосоо бас болцоо гэсэн зөвлийн талаар асуумаар байна. Та таны сэтгэлийн хамгийн их догдлуулж байсан тэр сайхан дурсамжтай болцооноосоо бас бидэнд орсож ярьж өгөөч. За одоо болцоог үл зөндөл энэ тий. Хүүхдээ сахуулаад одоо ханиа сахуулаад, шавнараа сахуулаад, найз нөхөд гээд болцоог бол олон талаас ойлгож байна. Уран бүтээлчүүний хувьд болцоо бол үзэгчтэй уулзах болцох газар бол тайз байдаг болов уу гэж боддог. Тэгэхээр та бидэнд бас маш олон дэлхийн их олон орноор та явж олон уран бүтээлийг олон уран бүтээлчтэй хамт за үзэгчтэй хүргэж исэн. Тэгэхээр тэр болцоонуудаа ярьж өгөөч. Оо одоо энийг дурсахад нилээ одоо сууж байгаа тий. Айгүй хэцүү асуулт байна. Гэтэл их гоё асуулт байна. Мэдээж миний тоглолт бол ерөөсө багаасаа эхэлсэн. Миний аав л одоо баг цэцэрлэг тахтал одоо шинэ жилийн концертнаас одоо 4-5 настай эхэлж ирсэн. Тэгэхээр одоо тэр үеийг хүмүүстэй бодож ирсэн болоо намайг одоо цэцэрлэг хөх тоглох гэж нэгэл миний одоо хөгжмийн багш гэдэг юм уу. Тэгэл миний цэцэрлэгийн ангийн хүүхдүүд шиг гэдэг юм уу. Тэгээд тэндээс өнөөдрийг хүртэл одоо тайзан дээр тасралтгүй одоо явж гээд тэгээд тайзан дээр байхдаа мэдээч тайзан дээр ахлаа би тэр олон мянган хүнийг харж байгаа нь бол тий одоо бас болзоо юм да тий яг л учирч байгаа учраас тэгээд тоглосны дараа хамгийн гой болзоо байдаг яг л хүн амжилттай хийчээд дараа нь жүжигчнийхээ өрөөнд юм уу одоо уулздаг өрөө гэж байдаг тийм өрөөнд ороход ингээд зөндөө олон сайхан баярын үг ингээ хүмүүс очролоо зогсож байдаг юм уу те зарим гарын үсэг авъя зарим хүүхдээ одоо сонсвол ийж үгээсээ хүүхдээ сугамжтай үг авъя ч гэдэг юм уу ингээ ийм олон болцоо бол яг бол миний тоглолтны дараа бол байнга явагдчихдаг. Таны аав санг дөржгүй хүсэл бол яхаар гоо охиноо дэлхийн энэ олон орнд аялаад тоглоод явж байхад хүсэж байсан нэг зүйл нь бол Монголдо ирээд өөрийн гарын шавтай болоосаа Монгол хүүхдүүдэд энэ төгөл төр хураа заагаасаа гэдэг хүсэл байсан болов гэж боддог. Тий, энэ бол ямар ч одоо хөгжимчин их эцэгнэрт бол тийм бодлол хүн болгонд байдаг тий. Би ч гэсэн өөрөө хүүхдээ хөгжимчин болгочих юмсан гэд одоо байдаг. Одоо манай дүү ч гэсэн ч гэдэг манай дүү нэр тий бүгд бид нар бол энийг боддог гэсэн. Гэхдээ энэ бол бас их хэцүү нарийн асуудал. Манай аав мэдээж бас ач хүчнээр хөгжимчин болгоё гэж үргэл загнаал бидрийг зэмлэл одоо та нар би 4 хүүхдээ хөгжимчин одоо би 2 ингэж та нар ганц хүүхдээ ингээл одоо зэмлүүлж хэлсэн тий. Гэхдээ яг уу бидрийн одоо манай дүүнэр бид 4-ийн хүүхдүүд бол ерөнхийдөө боловсралтай хөгжмийн чинь миний хүү бол төгөл төр хурыг бол 14 нас хүртэл тоглоо тэр хугацаанда бас олон улсын тэмцээнд орж бас нилээд олон шаг байр 1-2-3 удаа байранд орж амжилттай оролцож исэн. Тэгээд манай хүү бас одоо аав нэг удаа нэг 8 настай билүү нэг тоглож байхдаа гэрте одоо мөн өвөө эмээ дээр очино гэд ирээд манай аав ээж хоёр бүр гайхаж исэн. Одоо чамаас баг илүү авьяастай хөхт байна. Чи хөхтөд төгөл төр хурч болго гэд манай хүү ингээд тоглосон байхгүй. Тэгээд яг үдэ тэгээ ээж хүү хоёр төгөл төр хурч болно гэдэг бол маш хэцүү. Гэтэ миний гэрийн хүн бас төгөл төр хурч ингээд 3 төгөл төр хурч гэдэг бол бас гэрт маш хэцүү. Ягаад гэвэл би чинь бас эх орондоо биш хүний нутагт амьдарч байгаа л хэр чинь бас ингээд хажууд мань ээж аав тусалцсан байхгүй би ч одоо өөрөө гэрээ ажил мэжлээд одоо мэдээг одоо хэлэхэд ичгэр те зүгээр цаг байхгүй надад зүгээр хийж мэдтүүдээ биш те одоо бид ч хажуугаар нь багшлна хажуугаар нь би өөрөө давтна хажуугаар нь бас хүүгээ давтуулна ч гэдэм юм ингээд айгүй тэр үедээ бас их жоохон хэцүү байсан. Тэгээ манай хүү ч гэсэн ээжээ би одоо бие тамирын хүн болъё одоо олон хөгжимчнэр яах вэ гэдэг одоо бид нар сайхан яриад тэгээ манай хүү ч гэсэн хаяа тоглодог гэхдээ өөр мэрэгчлийг сонгосон. А манай гэр бүлийн хүн битээр бол багшийнхаа ажлыг хийгээд би хажуугаар нь тоглолтоо хийгээд битээр бас хоёрын сургалтаа болоод айл арга одоо 20 жил болох гэж байна.
одоо нэг л энэ мэрэгчлээ сонгосон болоо би тэр энэ мэрэгчлэрээ л явж байгаа. Тэгээд аав маань хамгийн сүүл би тэр 2 жилийн өмнө нэг ээжтэй хамгийн сүүл чи уран бүтээлийнх нь концерт байжтэй тэр үед бид нар мэдхгүй. Тэгээд би аавынхаа уран бүтээлийн концерт аав маань намайг одоо урьж ийн гэд одоо сүртэй урилга би чи бас аваа. Тэгээд ирээд аавынхаа уран бүтээлийн концерт тоглож оролцоод их сайхан концерт соёлын төвөргөн дээр болоод өнгөрсөн. Тэгж яахад бид нар тоглочиход дараа нь одоо ярьж суусан аав минь эс цаа миний охин одоо чи хангалттай одоо ингээ Европт амьдрал одоо их орондоо ирээд бас ээж авда хань болоод гэрийн том нь байна тий одоо тэгээд одоо монгол хүүхдүүдээ нэг өөрийн гарын шав гаргуул яасан миний хөө сайн бод гэд тэгэж нэг яриа гарчсан тэгээ би тэрнээс хойш энэ сэтгэлд энэ орчсон чинь нэг л сайн ирмэр санагдал тэрте тэргүүл би одоо сургуульд явхад 8 дугаар ангиасаа сургуульд явцсан болохоор ээж аавын гараас маш ихт гарсан. Бараг өөрөө хүн болж ингээд үдий хөргсөн болохоор яа ч ээж аав та хажууд нь баймир ч юм одоо эрхлэмээр санагдаад тэгээд би аавд хэлжээс аваа би ирнэ. Би бүх юмнуудаа зохицуулчаа тэгээд одоо ирье аа нүүж ирье гэжсэн чинь манай аав нь бурхан болоод тэгээд би хэлсэн үгэндээ одоо хөргч байхав те одоо яг л ирнэ гэжсэн аав минь тэрийг мэдчихсэн. Тэгээд би нодлонгоос одоо хөгжин бүжир суйст хоёр төгөлдрүүрийн багшаар ажиллаад миний одоо гарын шав гээд одоо 2 дугаар ангид нэг охин байгаа. Одоо 1 дугаар ангид 3 хүүхдүүд байгаа. Гих мэдчлэн одоо аюу олон шав нартай. Миний одоо яг гоё их орондоо ирээд яг нөгөө хий гэсэн гоё яг би Испанд хийжсэн бүх юмаа бас яг би их орондоо яг л нөгөө хийдэг юмаа хийгээл явж байгаа. Түүнээс над бол шин юм бол байхгүй. А зөвөр шин газруудаар бол байнга одоо юм хийх дуртай тий. Түүнээс Улаанбаатар тоглыг зөндөө л газар байна тий. Жилээс эхлээд Хөгжим хөгжлийн коллежид багшилсан одоо гарын шавнартаа болж эхэлж байгаа. Энэ нэг жилийн хугацаанд хүүхдүүдийн ур чадвар хэрэг ахиж байна. Шавнар ер нь ямар хөө болж байна? Би ер нь хэд шавнартаа их хайртай. Хүн хайртай болгдсон болом айгу одоо шавнарыгаа амжилтанд хүрэхийн тулд амар би ингэж махарч ажилладаг. Одоо хоолоос үүссэн байна да тийм ингээд өөг нь бол би бас ийм хоолоотой биш. Тэгээ хоёр дахьтаа одоо бас голчсон байгаа одоо хөгжмийн тэмцээн болгочаа. Тэгээ тэр нь бас би оюутан эдэр бэлдэж байгаа болохоор бас нэлээд ачаалттай энэ өдрүүд явагдаж байгаа. Тэгээд одоо хүүхд мэдгүй одоо мэрэгжлийн бид нар багш нарч болоод тэгдэггүй бид нар хүүхдүүдтэй ерөөсөө аль болохоор боломжоор өөрийнх нь бүх мэдлэгийг тэ өгөх. Тийм учраас бид нар төрн цагийн хуваар гэж бас байдгүй. Одоо хөгжмийн коллеж гэхэд бид нар цагийн хуваараа өгчлээдэг гэтэл би бол одоо хөгжмөж шөнийн 10 цагт ч байдığım уу 9:30 ч байдığım уу одоо бараг зарим багш нар хүүхдүүд байхгүй байхад би хамгийн сүүл гараад явдаг ч юм уу тий одоо ойтнтайгаа гараад гэдэг ийм тохиолдол бол одоо айгүй зөндөө байдаг бидний амьдрал. Ягд бол энэ бол одоо заавал албатай юм шиг хийж байгаа бид нар бол биш. Бид нар одоо альтруу нь ярьж бид мэрэгчлээ их хайртай. Одоо би өглөө босоод өнөөдөр хинтээ хичээл хийвлээ өнөөдөр би тэр хүүхдэд ямар дуу явуулах вүлээ гэж одоо бод одоо бодцоч холбоотой ерөөсөө сургууль дээр очила өнөөдөр хин ирэхтэй хүүхдүүдэд хүлээгээл тэгэл 45 минут одоо хичээлийн цагийн хуваар ихэд бид нар бол ерөөс бид 45 минут хийдэг. За давцсан бүр ингээд амар гоё ингээд хүүхэд
энийгээд ингээд ангид ороод ирэхэд би бол 45 байтга заримдаа цаг 30 минут төр хийдсэн. Дараагийн хөлт мен жоохон хүлээцтэй уужлаа гоогод яна уужлаараа гэдэг юм. А үнэхээр энэ жоохон ингээд давтаагүй бас найдваргүй хөлт байлгүй яах вэ? Юу гэж миний бүх хөлтүүд одоо давтдаг гэж яах вэ? Тэгээд тийм хөлтүүдтэй болохоор би бас 45 минутаа бас зарим үнд бол барих. Барьж чаддгүй яг энэ бол мэдрэмж шахс. Заримдаа одоо тэр хөлтийг хүмүүжүүлэхийн тулд бас багш хүний гомдоож болохгүй гэдэг бас хүмүүжлэг тэр одоо цагт бол бас багтааж би ганцхан ноот заах биш те одоо гарыг ингэж тоглох гэдэг тиймийг заахаас биш заахаас гадна бид нар бас хүүхдийг яаж давтах гэртээ яаж одоо хичээлээ давтах уу те яаж амьдралыг өнөөдөр 24 цагийг зохицуулж өгөх үү гэдэг би бас тэрийг бас жоохон хажуугаар нь оруулж өгч ээж амьдралд нь тайлбарлаж өгдөг яг одоо зарим залуу ээж амьдрал бас ойлгохгүй мэрэгжлийн нарийн мэрэгжил ойлгохгүй те ялангуяа талах малах зүсүүлэхээс ахуулаад тийм юм болж үтгий хийлгүүлээрэ гэж ээж авна. Одоо гуйлаж бас ээж авын ч гэсэн бас хөчмийн амьдрал руу оруулж өгөх тэр юг юм би бас хаяа жоох цохолцуулж хэлдэг те. Нэг жилийн хугацаанд л хөөхтүүд сайжирч байна. Сайжирж байгаа хөөхтүүд байна. Одоо манай багш нар одоо хамт иж байгаа миний багш нар маань ингээд хараад баяр бид нар ер нь багш нартай хөөхтүүдийг сайн мэддэг. Нодлин гэхэд би ирэхэд нодлингийн анх одоо сонсч одоо би өгч мөж байгаа хүмүүсийг бүгдийг анхдагчаар сонсч байгаа. Тэр үедээ нэрийн тогтоохгүй царай төсөний тогтоохгүй тэр олон зуун хүмүүс явж байгаа. Энэ жил гэхэд би арай гайгүй зарим нь тогтооцсон. Тэгээ амжилт хийж байгаа хүмүүсийг байна те. Тэгээд бид нар нэг нэгэндээ өргөлж энийгээ ярьж идэг. Тэгээ хөөх тэр хөөх чинь тэгчих энэ хөөх чинь гэдэг. Тэгээ энэ жил манай багш нар надад бол саяа тэр хөөх чи аягүй өөр болчих гэдэг одоо тэр сайхан гоё өгнүүдийг би хүлээж авч эхэлж байгаа. Тэгэхээр би яст дотроо баярладаг. Миний бол одоо ингээд үр дүн гарч эхэлж байна те. Миний одоо багшлах одоо Монгол хүмүүстэйгээ ажиллаж байгаа багшлах үр дүн минь эхэлж байгаа одоо ингээд амжилт нь гарч ирчихээ би бас баярлж байгаа. Бас ээж амьдрал нь ч гэсэн баярлж байгаа. Надад туслаад те. Одоо даалгаврын хийхэд ч гэсэн ингээрээ тэгэрээ гээд ихэд яг миний үгээр одоо сайхан хүмүүжлтэй ээж амнар бол байдаг тийм бид нар тач баярладаг багш нартаа ч гэсэн саяа энэ үгч ийм шуурдан тийм байсан шүү гэж бас манай багш нар бас сануулж надад хэлдэг тийм бас ингээд ер нь анх удаага би ийм гоё олон багш нарын дунд орж ирсэн би урд нь бас өөрөө хувийн сургалт болохоор олон багш миний сургалт олон багш байдгүй ч гэдэг 10 хүн багш байдаг байсан а одоо бол хөчн бүжгтээ өөрөө тэнд сургуулийг төгсөөд одоо сураад явсан тэр олон юм дотор буцаад хүн чинь одоо нутгтаа ирж байгаа юм шиг өөрийнхөө сурсан сургуультай буцаад ирж байгаа гоё боловч бас тэр коллектив гэж юм дотор орж ирсэн маш гоё. Коллектив дотроос би зөндөө юм сурч байгаа. Урд нь би тийм коллектив дотроос байгааг болохоор надад их сонин жоохон зожиг тал дээр их явдаг байсан. Аа нутгтаа ирээд одоо олон багш нартай гоё найзлаад олон сайхан юмыг бас тий ойлголцож манай багш нар ч гэсэн тэгдэг ингэдэг гэж надад зөндөө олон амаг бас алдчихгүй тэгчихгүй гэд их анхаарал тавьж байгаа их баярлаж байна. Таны гадаад оюутнууд таныг бас их санаж байгаа бололтой. Хятадд бас та нэлээд очиод бас хичээл заачлаа. Ер нь миний шамдэр бол 5 наснаас 37 насны хооронд байна. За ер нь бол над дээр банк хятад хүмүүс ирдэг байсан. Яг хятад хүмүүстэй холбоотой болцсонгүй л одоо 2000 онд юм байна. Хөх хотын хөгжмийн дээд сургууль байсан. Намаг нэг жилийн багшаар багшилж өгөөч гэж одоо би урилга авсан. Тэгээд тэндээс л одоо миний хятад хүмүүстэй холбоотой болох холбоос байна эхлээд өнөөдөр хүртэл явж байгаа. Тэгээд зарим миний хятад одоо тэр шамдар мэн амжилттай явж байгаа. А зарим мэдээж яг уу бас гайгүй явж байгаа ч юм уу те. Тэгээд сая яг уу нэг шамин гэд хотод хүчмийн дээд сургуульд те нэг 3 хоног нийлдэг хичээл өгчөд ирсэн оюутнууд. Заримд нь бол нэгэн таалагдж байгаа л та миний хаягийг аваад л ингээд. Тэгтэл би одоо нутгтаа ирчээд ер нь одоо нэг хятад яваад тахнаад шаардлахгүй юм шүүгээд бас нэг жоохон тийм өнцөг үзэл гарч ирэх гэдэг нэг одоо өөр чинь сайхан хэлсэн тий. Тэгээд ер нь хүн нутгтаа ирэхлээр их өөр болдгийм бэ. Одоо миний нэг бас нэг шавь тэгжсэн гэж байна. Ноотоо өнөрлөөл хөгжмөд давтахгүй суугаад байсан. Тэгээ ээж нь асуусан гэсэн. Миний охин яасан? Яг хөгжмөд тусчээ. Би саяа огшоо санаа тийм. Тэгэд яах вэ? Тэгэж санджав үл хийлдэж. Багш саяа багшийн өнөр нь миний ноот нь шингэцсэн байна гэд ноотоо өнөрлөөд ингэж суужсэн саяа огшоо. Та заавал ирэн шүү гэд тэгж яхад миний нүлэмс нүдэнд цээлгнээд би яаж ч байсан нутагтаа очих хэвээр гэдэг би
энэ бол одоо намайг дуудаад байгаа айгүй том дуудлага тий. Би бол эргэлзчихсэн үе зөндөө байсан болдог ч юм уу гэд. Тэгээд ийм юмнаас болоод би хүүхдүүдээ өргөж чадахгүй юм байна гэв. Төгөлдөр хуурыг сурах гэсэн хүсэлтэй хүмүүс Монголд их байдаг л та. Тэрний нэг нь би өөрөө бас төгөлдөр хуур тоглоо сурчхан сан гэж боддог. Таны ойр дотны хүмүүсээс төгөлдөр хуурыг хичээл авъя гэж танаас хүсэж байгаа хүмүүс тэр их вэ? Миний ээж байгаа. Надаас хичээл авъя гэд. Тэгэхээр нодлон бол ээжд би өөрөө эхлээд хэлсэн. Ээж минь ханийгаа бурхан болсны дараа маш хэцүү байдалд байсан. Би ээжээ орхиж явж чадаагүй. Яг би дүүнэргээ яв ажиллаа. Би гэрийн том учраас бас ээж гэдэг үүргээ одоо миний үүрэг эхэлж байгаа гэж би ойлгоод миний дүү яг манай эрэгтэйд сансар нилээн байж байгаагаад тэгээд би бүр хөөжиж барал явуулсан. Тэгээд миний 2-4 ч гэсэн хамгийн баг нь те бид нар их ойрлцоо төрцөн л дээ. Тэгээд их гоё бас хооронд их найзууд. Бараг бидний найзууд ч гэсэн ингээд бүгд тэ холилдсон. Айгүй ерхийдээ тэгээд нэг урлагийнхан чулууд гэдэг юм уу би дөрөв айгүй хоорондоо бод санаж байгаа амар таардаг. Их сонин юм найзууд талдаа илүү ихчдүү гэхээсээ хүмүүс ярихтаал миний дүүнэр миний ихчлэг гэж одоо манай бид нар хоорондоо ярьдаг болохоос биш. Бид нар уулзхалаар яг найзууд уулзж байгаа юм шиг уулздаг. Тэр ч удаа автагаа ч гэсэн тийм байдаг. Тэгэл ээж дунд нь ээж за одоо ингээд ихч мэгчтэйгээ бити ингэж яриад за автагаа бити ингэж яриад гэж одоо ээж мэн л жоохон тэрийг зогсоодаг тий. Тэгээ би нодлон ээж гэсэл санаагаар ингээд хэцүү байж байгаа үед нэж би танд ерөөсөө төгөлдөр мур зааж өгье гэсэн чи ээж ээ ямар сайхан миний хөдөлгөлтэй ээж нь чадахгүй ээ чадахгүй гэд нүдэмс нь бөмбөрчээсэн яг бол аавал ботгдсон л доо. Манай ээж энэ 50 жилиг аавын хажууд тий энэ төгөлдөр хуурын хажууд 50 жилээ өнгөрөөгөө дараа нь төгөлдөр хуур том охин зааж өгөхд бас маш шиг одоо өөрт нь хэцүү байсан баг тий гоёор хүлээж авсан ч гэсэн гоёгийн хажуугаар нь нөгөө өвдөлт гэж айгүй амар одоо байдаг баг. Бид нар ингэж өвдөж байгаа юм чинь ханин бол айгүй амар өвддөг юм байх гэдэг би яг аавыгаа өнгөрсөн дараа мэдээ. Ягаад ч чи одоо ингээд хүн одоо манай найз нөхөдч байд юм уу ингээл тэр хүн тэгээ жоохон биеийн мөнгөнд би айгүй хэцүү хүлээж авдаг болсон байлээ. Тусалчих юмсан ингээл ягаад ч чи тийм би жоохон өөрчлөлт над бол орсон. Тэгээл урд нь болохоор амьдралын зам гэж одоо боддог бай явцгүйсэн бол одоо бас үгүй. Яа миний авшиг 2 жил амьдэрчихгүй яасан юм бол ч гэдэм үү хүн шундаг юм байна гэж би ойлгоод. Тэгээ би энэ жил ээжтэй за ээж за өөрөө нь байлгаа гэж юмсч ээж энэ жил гинт надаас гэсэн багшаа танаас хичээл авъя гэд дуурсан. Тэгээд би ээжтэй за тэгээ ээж та яг хичээл дээр нүүц гэсэн чи харин тий одоо тэгээд би одоо хаана очих юм бэ? Чи гэрт ирэх юм уу? Би танад очих юм уу гэж одоо хоёлаа хошигнж ярьжсэн. Тэгээд би ээжтэйсаа ээж хоёул хичээл явахгүй ихлэн би жоохон одоо өөрийнхөө амьдралын цагийн хуваарийг төвхнүүлж агаад дасч агаад одоо би ээжтэй төгөлдөр уур заая гэж бодож байгаа. Аа. Таны ээж их олон уран бүтээлчтэй арт тал байсан хэрнээ өөрөө бас төгөлдөр хуурыг сураагүй үди хөрсөн байх шүү дээ. Тэ их сайн юм. Тэгсэн мөртлөө манай ээж 7 нот мэднэ. Хурны дугаар мэддэг. Гэхдээ ардны сухлаар ээж ойлгоно. Гэтэл манай ээж бол аавын одоо бүх дууг дуулдаг байсан. Аав ингээд шин дуу гүчлэхэд аав ээжээр туршиж дуулуулдаг. Аав ардны тоглоод. Манай ээжийн төгөлдөр уур нь бол манай аавын л уран бүтээл байсан. Үргэлж 24 цаг сонсож байсан. Хизээж толгоо өвдөд энэ бойл мойл гэж дуурахгүй. Зарим үед бид нар шөнийн 2 цаг хүртэл тоглоод хөгчмөө. Тэгэхэд ээж хизээж унтж яхад нэгэл одоо би зарим үеч гсэн манай одоо гэрийн хөршүүд их сайн усуд байдаг штэ. Яруус хизээж хандна нөгч байгаагүй. Одоо харин аавын бурхан баснаас хойш хөгчм дуурахгүй сонирн болчлоо. Охин яагаад бас тоглохгүй байнаа гэж одоо намайг ирдсэн гэж манай хөршүүд мэддэг болохоор их ээжээс асуудаг гэж ярьж байсан. Тэгээд ээж маань бол ер нь өөрөө урлагийн хүн л те. Аавтай одоо танилцахаас өмнө өөрөө Төв аймгийн драмын театрт тэр үе театр гэж байсан. Тэнд бол драмын жүжигч байсан байна. Тэгээд их гоё зургийг зурдаг. Тэр зургийг манай эрэгтэй дүү сансар өвлж авсан. Манай хоёр дүү бас зурна. Надаас болсон би яагаад ч зурдгөө. Тэгээд гоё дуулна. Бас бүжиглдэг байсан. Артын бүжиг. Манай ээж өөрө балетч болно гэж их жоохон багтаа мөрөөддөг байсан тий.
Аав минь хошин зураг бас зурна, харандаагаар их гоё зурдаг. Аав минь бас шүлэг бичнэ, аав минь өөрөө гоё дуулна. Ер нь би бодоод тахтыг яг одоо урлагийн гэр бүлд яг өс төрж өснөйга хүн хизээ хойно мэдэрдэг гэж те яваа. Тэгэхэд мэдрэхдээ оройдохгүй те. Би одоо хүүхд насаа гэсэн би яг урлагийн гэр бүлд өссөнийга би одоо хүлийн зөвшөөрдөг. Би юм болго ийм байдаг байх гэж нэг хэсэг өрөөсөл боддог байсан те. Тэгсэн чи үгүй. Энэ бол над маш их нөлөөлсөн. Энэ миний амьдрал хувийн хүүхд нас ээж аавын миний нөхсөн бүх амьдрал намайг хөгжимчин болгоод бүрдүүлэхэд бүгдийг нөхсөн. Би таны бас нэг нийтлэлийг уншижсэн чинь таны аав ээд хоёр чинь Испанд очиход та уулзах завгүйгээр тоглолтондоо бэлдэж байсан. Аав ээжтэйгээ тэр тоглолтын тайзан дээрээс уулзчихсан гэж сонсчихсан. Их л завгүй өдрүүд байж тээ. Тэгээд тэр их сонь тохиолдлоо. Одоо би ээж аав ээрийг яг ер нь гэж мэдлгүй яг хад тантай холбоотой гэдэг юм чинь. Тэгээд би дүүдээ хэлжсэн их чинь одоо өөр хотод байна. Тэгээд одоо тоглолтоо хийчээ. Тэгээд яг өөрийнхөө хотод тоглоход ээж аав гэ би урдсан байгаа. Тэгээд аав ээж ирцгээ 7 хоногийн дараа би одоо ээж автаа уулзч байгаа. Уулзахтаа тайзан дээр уулзч байгаа тийм. Их л сони юм байлээ. Тэгээд сэтгэл хөдлөө тоглохын өмнө ээж аавгаа гардаг тийм. Тэг үзэгч дотроос олоод харцсан. Тэгтээ би тэрийгэ хэлсэн хүмүүс одоо ээж аавсаа уучлалт гуйлгүй яхаа би чи Монгол хүн шүү тийм. Бас Европ хүн биш тийм. Яагаад чи хэлмээр санагдаад миний ээж аав хоёр ингээ Монголоос ирцэн би ээж аавдаа сайн байна уу гэдгийг ч гэсэн хэлчихээ сайн явж ирв үү гэд. Тэгээ өнөөдрийн тоглолтыг би ээж аавдаа зориулж тоглоно. Холоос ирсэн гэж ат хүмүүсүүд Испанууд аягүй сайхан хүлээж авч байсан тий. Тэгээ ийм тохиолдол болол байсан. Тэгээд над тоглоход их гоё байсан. Яагаад гэвэл би тэр өдрийг яг ээж аавдаа зориулж тоглож байгаа гэд өөрөө үгүй хэлсэн чинь яг тэр мэдрэмж маань яг хөгжим бүр ингэж орж ирээд үнэхээр юм сэтгэл догтлоод аав ээж маань ч гэсэн их одоо охиноро бахархах ч гэдэг юм уу би тэрийг мэдэрчээсэн тий хүний нутагт очиод охиныгоо ингээ тайзан дээрээс одоо харна гэдэг бол мэдээч ямар ч ээж аавд бол хүүхдэрээ бахархаж байгаа гэдэг би тэгээ тэр үедээ би бодсон би ээж аавдаа тэр бахархлыг өгж байгаа та би өөрөө маш их хадж байгаа юм миний аав ээжийн хүсэл биелэгдсэн шүү гэдэг би тэр одоо тэр бол тэмдэг болж өгсөн тий Аавтай ярьдаг байсан яриа бол хөгжмийн талаар, төгөлтөр хурын талаар яриа байсан. Фитер аа, фитер их сонин одоо Монгол хүний үед сонин харьцаатай гэж хэлж байна. Би ээжтэйгээ одоо Skype гэж одоо нэг интернетээр ээжтэйгээ бол өө ээж бол тийг нь. Миний охин ямар хоол идэж байна? Бие бодороо битий их ядраараа ч гэдэг юм уу те одоо ээж хүний зөндөө сургаал байнга тасралтгүй. Тэгэхэд аавтайгаар бол манай аав бол за миний охин юу вэ? За хаан тоглосон. Юу тоглож байна одоо? Одоо хаан тоглох гэж байна. Тэгээ ингэнгүүт наав цаа гэж одоо өөрөө ярьчих. За аав одоо юу бичиж байна? Ямар уран бүтээл хийж байна? Тэгээ яаж байна? Алтан намарт орсон уу? Одоо морин хуурч гэдэг юм уу? Юу н тэмцээнд орж байна уу аав? Одоо ямар бодлоготой аав юу бичих гэж байна гэдэг. Тэгэж одоо битэрийн ерөнхий яриа бол тийм байдаг гэсэн. Битэр бол хизээч нэг аав та ядарч байна уу тий? Миний охин одоо яасан? Битийх ядраа одоо уран бүтээл одоо зогсооч гэдэг. Битэрийн хизээч тийм хооронд тийм яриа бол айж байгаагүй. Тэгээд угаасаач битэр тиймч багаса аав би тэр үргэлж тийм харьцаатай байсан. Аав минь гадаас орч миний охин давтах юм уу одоо тэр их шок юм бол их гоё. Би гэртээ ингээл амралтаараа юм уу 7-10 өнөгөрөө аав ээж тэр ирж явах та мэдээж гэртээ давтан штэ давтгаар би давтна. Тэгж явах та авцаа би ч гэсэн одоо мэрэгчлээ давтна гэдэг аав надтай хөгжмөө булаацалцдаг байсан. Тэгэл аав би тэр өгтлээ инээ их гоё. Тэр бол үнэнгээс аа бол булаацалтаагүй. Одоо битэрийн л хөвгөлтэй явтал тэр. За аав нь мэрэгчлээ бас татна. Аав нь ч гэсэн шопинг тоглож байгаа. Аав нь ч гэсэн одоо битхойноо татна гэл ингээл намайг амар инээлгдэг. Тийм бол тохол бол дандаа байдаг. Тэгэл яг уу дараа нь бас би тоглож байхад аав бол асуудаг. Аавын хөвчм ямар вэ? Одоо аав нь сайд чамааг ирэх гээд ингээл хөглөөлсөн. Дажгүй вэ? Аавын хөвчм яаж вэ? Тоглож болохоор вэ нү? Гэл ингээл тий битэрийн бас одоо дахиад яриа тий. Тэгэл би гэрт байдаг номынхаа санг, нотныхаа санг заримдаа ягаад ч хүүхд насаа санаал аава би ингээл номын сангаар ухмаар санагдчих аав. За их тоостой байгаа шин миний хөө амаада маск зүүж хагаад
номоо үзээрэй гэл. Тэгэл одоо оюутан багц чинь бид чинь зөндөөх ном цуглуулах тийм үүрэг бас бидэрт өгдөг байсан. Аавч өөрөө ч гэсэн Орсын оюутан байсан болохоор манай гэр ноц пианд бол маш ихтэй байсан. Тэг одоо ч одоо аавын бүх юм үлдсэн. Тэгэл одоо манай эрэгтэй дүү ч гэсэн Москва сурчсан болохоор бид гурийн одоо цуглуулсан нот ном бол маш их. Тэгээ би яагаад ч ингэж нот авахлаа манай аав тийг шогд гэсэн. Хөгшөө. За охин одоо ингээд хамаг хөрөнгө аваад явах нэ. Тэгээ хөрөнгө нэхлээр л одоо бид гурийн хөрөнгө бол нот ном. Тэгэл зөвөрөө инээлдэл ингээд тийм гой гой дурсамжууд үлдчихэл одоо ээж тэгээ би өнөөдөр бас энийг дурсаж ярьдаг. Би ээж дээр очоод аав ээжийн бас тэрийг шкаф бил дандаа ингэж буцаж үзэл би бүх номыг дахиад ингээд бүх гой дурсамжууд тэр нотоор дамжиж орж ирдэг. Жохонтой хүртэл одоо миний багш нар тэмдэглэж ийсэн тий одоо бүх аавын тэмдэглэж ийсэн бүх юмнууд ингээд ноотн дээр үлдсэн байдаг учраас тэр бол хамгийн гоё үнэтэй зинтэй дурсамж гэж би бодоод үргэлж тэрнээгээ гэл ноотоо өсөглөр ээж одоо бас аавыг дуурайгаад за хөрөнгө авч явах энэ миний охин гэл ингээд тэгж ярьдаг тий. Босод орны хүмүүс ер нь манай Монгол аялалгыг хэрэг хүлээж авч байна. Их гоё асуулт байна. Хамгийн сүлжээнд би сая 2 сард сүлжээ биш өвлийн тоглолтон дээр би Украин улс Львовхтын филармон дээр маш сайхан зал Львов дээр тоглосон. Тэгээд би яг л Львов гэж танартай гэж хэлээ. Манай ерхийлэгч Львов одоо гэр бүлийн хүнтэй төгссөн. Хот гэдэг би хүнээс сонссон. Тэгээ их баярлсан. Ягаад гэвэл би зөвөр ерхийлэгч гоог танихгүй. Тэ? Ягаад гэвэл би нолийн ирсэн бол ерхийлэгч гоог ерлөхөд чаж одоо ерхийлэгч болоод миний өмнө болцсон байгаа шүү. Тэгтээ би сонин сонин тэгэл уншлахгүй яг юм уу нутгийнхаа ерхийлэгчийг дандаа одоо хүмүүстэй сонсон шүү. Тэгээд би их гайхажсэн. Яагаад Львов те? Яагаад өөр хот гэж болов Харьковч вэ гэдэг юм уу? Би бол Киев хот тоглосон бас. Кировградч бас тоглосон Украины. Тэгээ энэ удаад Львов хотын филармонд миний бичлэг таалагдаад бас их нэг жилийн шалгуураар явсан. Тийчээч ингээд тоглоё гэсэн усуд очролцсон байдаг гинэ. Одоо энэ филармон дээр. Тэгээд миний бичлэг бол одоо нэг жилийн өмнө очсон. Тэгээд ингээд шалгалтаар ороод тэнцээд тэгээд намайг тоглуулахар болсон. Тэгээд тоглосны дараа намайг одоо мэдээж яг нутагт байдаг шиг сонисдгөл. Ингээд тоглохын өмнө гэсэн телевизийн сонирхол ирээд тэгээд би их өглөө эрт дуудсан намайг зөөр нэг юм инээдэнтэй юм бол би өглөө яг одоо телевиз дээр 9 цагт очивол Львовын телевиз дээр очиж байжсэн чинь за одоо та ингээ бичлэгт орно гэдэг за гэдэг. Тэгээ би чи өглөө эрт очих гэсэн. За одоо та нэг юм тоглох гэдэг. Цаана нэг бэлэн хоёр аяал нь одоо Блютнер гэдэг Германы аяал гэж байж. Би бүр айгүй сандарч. Одоо яана та нар над тоглоно гэж хэлээгүй штэ гэдэгсэн. Би тэгвэл тоглол бас гутал нутлаа солих байсан тий айтаахан ингээд одоо тоглох байсан бол өөрийнхөө эвтэхэн тоглолт гэсэн чи. Гүйгөө та аавынхын цохойг тоглочих төхөө гэдэг. Тэтэрдэг би бас формтай байсан юм чи. Тэгээ би аавынхын цохойг тоглосон. Тэгэхээр тэтэр их гайхаж харж ирсэн. Энэ Монгол цохол юм уу гэ тийм гэнэ. Танаав чи хэдэн настай хүн гэдэг. Манай ам одоо ингэ бурхан болоод жил болох гэж байна гэд. Тэгсэн чи. Ямар сони таны аавын цохол айгүй орчин цохол байна гэ. Их сонин тэгсэн мөртлөө их тийм өвөрмөц одоо гармони дээр орж ийн гэдэг. Тэндээс Украин улсад ярьж гис. Тэгээ би тэгсэн энэ цохол манай бүр 80 онд бичсэн. Тэгээ тэр үед манай аавын тэр цохол бичиж хат хүмүүс ойлгохгүй байсан.
би радиод хичүүлээд алтан фондонд алтан гэний фондонд үлдээсэн. Одоо байдаг хаяа явдаг гэж одоо хэлдэг. Тэгээд тэгж яхад би аавыг тэр үед маш их үнэлж ирсэн. Тоглогч усууд чинь бас яг тэ бид нар тоглогч гэсэн бас тэр үнэлгээг өөр усуудаас авахтаа өшөө гоё нэрг авдаг тий. Тэгээд би аав минь гээд амьд байсан бол яаж ямар их баярлах байсан болоо гээд бас баярын нөлөөс цэлэнжсэн тий. Тэгэхээр миний аавын одоо жинхэнэ хөгжмийн цохооч тий. Дуу бичдэг хүн биш шүү дээ манай аав чинь. Бүх төрлийн хөгжим бичсэн. Тэр хөгжмийн цохооч хүний охин гэдгээр би айгүй бахархсан. Романтизмын үе гэхээр 18-19-р зууныг эхэлж байгаа. Тэр үед маш олон гайхалтай хөгжмийн зохиолчид төрсэн. За тэрний яа харахгүй бас тийшээ чиглүүлсэн хүмүүс бол Бетховен гэдэг тэр хөгжмийн зохиолч эхэлж байгаа. Одоо ер нь манай энэ орчин үеийн энэ хөгжмийн урсгалд энэ романтизм гэдгийг шинэ хэлбэрлэг нь оруулсан хэр олон хөгжмийн зохиолууд гардаг вэ? За би одоо нутагтаа бас ирээд удаагүй болохлээрээ яг Монголын хөгжмийн зохиолчдын тий бас тэр юунд орж амжаагүй явж байгаа. Зөндөө зөндөө залуу зохиолчдын нэрийг болоод одоо сонсч эхэлж байгаа шүү дээ тий. Бид нар чинь бас аюух хичээлийн нагрус гихтэй гэдэг болохоор бас бүх юмд ингэж оролцож чаддггүй тий. Ганцхан Монголын хөгжмийн зохиолчд биш, ер нь үндэсний урлагч гэдэг юм уу, дээврийн урлагч гэдэг юм уу, балиац гэдэг юм уу, дөөрч гэдэг юм уу. Ер нь хитэ болоод тэрлөө арай л би нэг ингээд өө тэр нэг тийм байдгийн гин тэр нэг хүн гоё тийм цохол биччихээ гэх юм уу тийм юмроо гашаа орч амжаагүй л явчаа. Испанило та хайзаа явах уу? Таны Испанд хөгжмийн сургууль нэрээ юу болсон бэ? Аа хөгжмийн сургуулийн дүүтэй өгсөн. Дүүтэй шилжүүлж өгсөн. Дүү минь авч явж байгаа. Хэцүү байна гэж хэлсэн. Тэгээд даснаа гэж одоо хэлээд гайгүй л явж байгаа. Ижил цэцэг ихэр цэцэг нэг юм ах тий. Тэр нэг нь байгаа. Тэгээ одоо миний тэмцээн болон төгөл төр өрийн олон улсын энэ удаа би энэ жил энэ конкурсыг хүүхдийн гэж болгосон. Тэгээд манай хөгжим бичгэс хүүхдүүд явна. Би ч гэсэн өөрөө нэг хүүхдээ нөө авч явах санаа байгаа. Ер нь тэгээд сайн татчих байгаа хүүхдүүдээ л бид нар авч явах туфтаа байдаг багш нар. Жил болгон болдгоо. Жил болгон. Болохоор болсон. Тэгтээ бас байдал харъя тий. Бас эдийн засгийн хямралтай холбогдоод бас энэ конкурс чинь хувийн конкурс биш. А бас улсаас явагдаж учраас энэ бол даттай холбоотой биш. Одоо яг СПА улстай холбоотой. Юу ч гэсэн энэ жилдээ бол явагдана. Бид нар тэр тусламжаа бол өгсөн тий. Тэгээ энэ жил явна. За, ирээдүйн талаар хоёулаа хамтдаа ярилцъя. Ирээдүйд та юунд тэмүүлж байна? За, ямар ч байсан конкурс болох юм байна. А хүүхдүүдээ бас говьтай аймагт тий. Бишээ, Дорногов. Дорногов аймагт очиж бас тоглолт хийнэ гэл маш олон зөвлөд төлөвлөсөн байна. Өөрөөхөн харин амьдрал төлөвлөсөн байгаа ирээдүгээс хаваалцаач. Юуруу тэмүүлж байгаагаа. Одоо надад ингээд юм ярихлаар хүмүүс одоо нэг энэ саяа огсон жоохон одоо газар чинь гэж бодох байх та. Би одоо ангийнхан концертыг Дорногов аймгийн театрт хийн 12 сарын 7-нд. Хамгийн гоё юм нь бид нар 6-нд одоо вагоноор явна. Хүүхдүүдээ. Аа за. Хэлүүлээ явах уу? Одоохондоо тоо гараагүй байгаа. Мэдээж бэлэн хүүхдүүд явна. Тэгээд энэ бол юунд бас хүүхдтэй холбоотой хүүхдүүд бас ингээд зоригтой хувийн хичээлч гэсэн зоригтой байх хэрэгтэй тий. Тэгээд хувийн хүүхдүүд улсын хүүхдүүд гэж одоо бид нар ярьдаг. Би бол хүүхдүүд айлын ч ялгдгүй яг ажилхан хичээлээ хийдэг. Аа тэгээд Дорногийн театрт одоо 12 сарын 7-нд 5 цагт бид нар тоглолт хийхэр болсон. Тэгээд манай зарим хүүхдүүд жоохон намайг шоолоод энийгэд ах шиг байлаа. Багшаа та тоглоод байгаа мүү гэдгээр нэрээ зарим бүр итгэхгүй гараад оройн уцацчихсан бацаад багшаа та нэрээ бид нар Дорногов явах юм уу гэв. Тэгээд одоо миний хоёр дахь ангийн тоглолт нодлон 4 сард би хөгжмөчийн сургууль дээр хийсэн. Одоо энэ жилийнх нь бол Дорноговын тоглолтоор эхэлнэ. Дараа нь хөгжмөчтэр болно. Дараа нь шинэ жилийн тоглолт гэдгээ би Суйсийн театрт ангийнхаа тоглолтыг бас хийнэ. Тэгээ би яагаад энийг ингэж одоо ойр ойрхон хийж юм бэ? Хүүхдүүдээ би уйд болохгүй. Одоо ангид ирээл нөгөө юмаа хийгээд тахлаар бас надад их уйдхартай. Тэгсэн зор багш шав хоёрын амжилтыг юун дээр үзэх вэ? Тайзан дээр л харна. Бас би бас ээж авт нь харуулъя. Ээж авч гэсэн хүүхдээ тайзан дээр гараад ингэ тоглож явах тэр гоё ад жаргал
одоо бүр том боцсон ирэхгүй штэ хөөхт дөнгөж эхэлж яхад нь тэр 6 7 8 9 10 11 одоо хийдэж гэдэм те 14 18 гэхэл одоо төрөл төрлийн хүмүүс надад явж байгаа тэр хүмүүс тайзан дээр гараад тоглоно гэдэг бол энэ бол гоё хүн болгон тайзан дээр гардггүй та нарт бол их гоё байгаа те бид нар бол яг өргөж гардаг болохоор нэг тайзан дээр гарна гэдэг бол бидэрт гол биш хамгийн бол надад бол гол нь бол яаж хөгжмийг илэрхийлэх үү гэдэг л хамгийн гол те тэгэхээр хүмүүсд бас тийм л байгаа Гэтэ яг анх орж хүүхдүүд ямар хувцтай явах вэ гэж хөөрхий айгүй сэтгэл нүдлэн шүү дээ ээж аав над руу би сая бас нэг нэг тоглолтоо марцсан байна Улаанбаатар цагт буудалд би ангийнхаа тоглолтыг хийсэн их гоё цагаан раялт их гоё хөгжим байсан бид нар тэнд ингээд 100 хүний санал тавиад ангийнхаа тоглолтыг хийж аваад анх тоглож байгаа хүүхдүүд маш их баяртай байсан хамгийн хөөрхөн нүд дүүнэр нь байсан яг ихчтэйг айлах юм уу ахтайг айлах хувц өмсөд ирдсэн байсан би пингвинүүд гэдэг нэрлэлээ. Тэнд тэгээд тэнд концерт үзээ сууж байсан тийм. Ингээд энэ бол бид нар яадч аргал. Багш хүн бол энэгээрэл аад шаргал тавьдаг. Түүнээс багш хүн гэхэл хүүхдийг захираад анги дотор ноц цаагаад ч юм уу, аа үсэг цаагаад юм уу. Тэрнийхээ үр дүнг одоо хөгжимчийн хүний хувьд бол харъяг үл би тайз дээр л харах туфта. Миний хөдөлмөр бол тэнд явж байгаа. Хүүхдийн хөдөлмөр, битэрийн хөдөлмөр нийлээд нэгдээд аа вэж тусламжаар тайзан дээр гараад аа вэж тэрийгэ бахархаж харах нь бол бидний ингээд аадч аргал. Тэгээ энэ бол цааш тийм хүүхдийн нөгөө найз ч гэдэг юм ах түүний одоо юу гэдэг нь те телевизээр хэрэг гарах юм бол ингээ хүүхд нүдэн тусна гэдэг бол бас энэ соёл. За баярлалаа. Өнөөдөр миний ярилцсан хүн бол Төгөлдөр Хуурч. За багш сайн цэцэг байла. Таныг багшийн талаасаа бас их олон сайхан зүйлүүдийг ярьлаа гэж бодож байна. Маш их баярлалаа. Болцоонд ирсэн. Би танд манай нэвтрүүлэгтээ хамтарч ажилладаг урлаг гоозон гоо дал сэтгүүлийг бэлгэлмээр таа энэ сэтгүүлийг бас нэг ушаад үзээрэй оюунлаг хүмүүсийн бас ширээний сэтгүүл болсон юм сэтгүүл байдгийн за баярлалаа за баярлалаа таны төлөвлөсөн зөвс болгом төлөвлөгөөний дагуу бүтээсэ за ирээдүйн бас их урлагийн ажил амьдралтанд өндөр амжилт хүсье маш их байл өөрсдөө ч гэсэн баярлалаа